Оюуны матрац академи нь 2014 онд хурдан уншилтын чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Ингээд 2016 оноос эхлэн сургалтын програмаа шинжилж, англи хэл төсөөллийн шатар ой тогтоолтын сургалтуудыг нэвтрүүлсэн юм а. За сургалтанд байна ой тогтоолт, англи хэл, төрөгөн уншилт, мөн төсөөллийн шатрууд гэсэн дөрвөн үндсэн чиглэлээр хичээл мэнд явуулддаг байгаа. За 12-оос дээш насны бүх хүмүүс хамрагдсан сурах боломжтой байгаа. Сургалт маань 7 хоногийн 3 удаа хичээл нь 5-7 хоногийн туршид үнийт 35 хоногтой хичээл төсөв. За өглөөний анги маань өглөө 9 цагаас 12 цаг хүртэл, за оройн анги маань 18 цагаас 21 цаг хооронд хичээлдэг байгаа. Одоо үзэгч та бүхэнд оюуны матрац академийн сургалтуудын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгье. Энэ хичээлийн онцлог нь энгийн уншдаг аргыг бодвол харааны үндсхийг тэлж хурдан уншдаг техникт суралцах юм а. Хурдан уншилт хичээлийн програмыг анх Монголд Украины эрдэмтэн Андрей Испод нэвтрүүлсэн байдаг. Энэ доктор профессорын уншилгын хичээлийн програмын дагуу практик дээр суурилан сургалтаа явуулдаг юм а. Сургалтанд суусан бүх хүмүүс өөрийн уншилтын чадрыг 3-4 дахин нэмэгдүүлэхээс гадна минутанд 1000 хүртэлх үгийг өндөр ойлгоцтойгоор унших чадрыг эзэмших юм а. Одоо жишээ нь гараа ингээд гарынхаа энтлийг бид нэр чигээрээ харчихтаа харан тийм үү? Бидний харааны үндсэг маань ийм өргөн байна. Тэгэхээр бид нар яагаад заавал чи хуучныхаа аргаар ингэж үг бүр нь гүйлгэж унших хэрэгтэй тийм үү? Яг тэрийг яг эвдэж шууд багцлаар нь томор том том баг харц сурна гэсэн үг. Энэ болохоор яг үндсэн ийм Андрей Спотин гэж бидний багш байдаг. Энэ Украин улсын доктор профессор юм байдаг. Энэ хүний заасан сургасан програмаар бид нар сурч нартаа заад сургаж бос сургачныхаа 1000-аас дээш үг унших тийм боломжтой арга техникээ зааж хөшүүлдэг байгаа. Бид нар яг зөвхөн ингээд хуучин шиг байгаад байгаа юм. Бидний хурд удаан тий сурах зүйл маань удаан байдаг. Тэгэхээр мэдээж маш их олон зүйлийг сурч агуулна тий. Сэтгэн бодох чадвар нь маш их хурцдаг юм байна. Мэдээллийн эрин үед өдөр тутамд маш олон мэдээ тархаж байдаг ч бид өөрт хэрэгтэй мэдээлэлээ тэр бүр тогтоож чаддаггүй. Тэгвэл оюуны матрац академийн ой тогтоолтын сургалтанд сууснаар өдөр тутмын мэдээллээс өөрт хэрэгтэй шаарлалтай мэдээллийг хамгийн эмхцэгцтэйгээр оюуны зураглал хийж урт хугацааны ой санамжинд хадгалан түүнийгээ богино хугацаанд эргэн санах чадварт суралцсна. Хүн ер нь ямар үедээ ой тогтоолт үүсдэг юм бэ? Ямар үед юмаа мартдаг юм бэ те? Бидний сэтгэл хөдлөл дээр тэр нь толгуурч ой тогтоолт үүсдэг юм байна. Тэгээд бид нэг түүнийг яг ямар нэгэн чэйжлэх гэж байгаа мэдээлэлээ баг зэргийн сэтгэл хөдлөл өөрсдөө мэдрэмжийг оруулаад өгчөд бидний холын санамжинд буюу тэ холын санамжинд хадгалагддсан юм байна. Энийг бид нэ ашиглаад бүх өөрсдийн хүссэн бүх мэдээллийг урт удаан хугацаанд марталгүйгээр чэйжлэх боломжтой. Манад сургалтад ирснээрээ хүүхдүүд маань яадаг вэ гэхээр өдөрт 40 минут нэг 50-аад үзэлдэг гэсэн нийт суралцах хугацаанд 1000 үг хэлэн гардаг. Тэгэхээр энэ маань яаж ямар аргаар явагддаг вэ гэхээр ассоциаци арга боёо холболтын арга гэж байдаг. Энэ аргыг яаж хэлдүүлэхээр дуулах төстөө монгол үг шүү дээ. Англи үгнийхээ дуулах төстөө монгол үгийг нь хооронд нь төсөөл яг тэр утгатай нь хооронд нь холбоо төсөөлчдэг гэсэн үг байна. За бид жишээ аваад үйлдэл тээ. За retain гэдэг англи үг байна. Retain гэдэг. За тэгэхээр тэрний дуулах төстөө үг нь erectain гэж авчихъя. Erectain. Тэгвэл erectain гэдэг үгийг тэр үгийнх нь утга нь боيو хадгалах хөндлөх гэсэн утгатай хооронд нь холбоо төсөөлч нь гэсэн. Эрэгтэй нь мөнгө хадгалдаг, эмэгтэй нь шопинг хийгээд дуусгаан ажилладаг гэсэн. Ингээд энэ төсөөллийг тахиндаа ингээд бид нар зураглал хэлбэрээр ингээд буулгацсан байхад бид нар тэр үгийг маш амархан зөвлөлдөг гэсэн. Үүнээс яг манад одоо ингээд багшийнхаа яг ярьж байгаа мэд төсөөлөл явчихсан гэсэн. Манаас сурагчсан ба ямар нэгэн бичих шаардлагагүй зүгээр төсөөлөл яг л үнээр уншиж үлгэр сонсож байгаа юм шиг байдаг гэсэн. Англи хэлний хувьд бол бас яг зөвхөн ингээд үг сэжлээс өсөхгүй. Мэдээж яг хэлний үндсэн чадварлон сонсох, уншихтэй бичих, ярих гэсэн тэдгээр чадруудыг зэрэг хөгжүүлээд явдаг байгаа. Мэдээж дөрмөө үзээд хэрхэн яах вэ, ярих уу, тэ? Зөвхөн үг зэжлээд хамбал юм хэл биш байв чинь. Тийм байна. Шатрын 64 буудалтай өрөг байна, тийм ээ. За энэ өргийг бид нүдэ анаад, за эсвэл өөр газар байхдаа уцаарч юм уу хин нэгэнтэй шууд холбогдоод өрөг харж байгаа хүнтэй тоглох боломжтой. А тэр зураглыг бид нэ оюундаа боолгоод өгснөөр төсөөллийн шатар гэдэг юм юмыг тоглож болох юм байна. Энэ бидний ой тогтоолт анхаарал гэдэг зүйлээ маш ихэр нэмэгдүүлэх юм, маш их одоо тийм гайхамшигтэй зүйл гэж
бид хараад энийг хичээлийг бид нар програмыг боловсруулаад сургалтандаа төвтрүүлээд хүүхдүүдэд зааж эхэлж байна. Оюуны матрац актайм нь ой тогтоолт, хурдан уншилт, төсөөллийн шатар, англи хэлний сургалтынхаа зуны ангиг нээж 6-р сарын 5-нд хичээлэх ангидаа эсэлт авч байна. Мөн оюутан залуусын хичээл амарсантай холбоотойгоор зуны сургалтын төлбөртөө хямдрал зарласан байгааг дуулгая. Оюун ухааны чадвар бидний ирээдүйг тодорхойлдог болсон энэ цагт оюун ухаанаа хөгжүүлэх чадварт суралцахыг хүсвэл оюуны матрац академик зориорой. 5 дугтаа орчин чадварлаг багш нар та бүхнийг ухтаа амнаа. Хаяг Улаанбаатар их төлгүүрийн ард байрлах Peace Tower-ын 15 давхарт 1504 тоотод байрлаж байна. Холбоо барих утасны дугаар 9144 2468 8686 2468 9982 86 тэгтэг. 9932 86 тэгтэг.